Номлогчийн үгс 2 дугаар бүлэг. Би өөртөө өгүүлрүү. Ир одоо. Би чамайг тааламжтай байдлаар сорж үзье. Өөрийгөө баясгаж, баярлуул гэв. Үзтэл энэ нь бас л хоосон байлаа. Энийг чиг би галзуу гэж тааламж баясгалын тухайд юу болж байна вэ гэхчлэн боддог бай. Би бас мэрэгэн ухаанаар өдөрдуулахын зэрэгцээ яаж өөрийн биеийг сархад дарсаар цэнгүүлэх вэ? Тэгээд мөн яаж бас тэнэг байх вэ гэж өөрийн ухааныг чилээж ирлээ. Тэгтээ тэнгэрийн доорх амьдралынхаа цөөхөн жилүүдэд хүмүүний хөвгүүд юуг хийх нь зөв ба юу хийх ёстой байв гэдгийг өнөө хүртэл би мэдэж үлж чадлаа. Би ажил үйлсээ ихэсгэж байлаа. Өөртөө зориулсан байшингууд барьж, өөртөө усан үзмийн цэцэрлэг суулгав. Би өөртөө цэцэрлэг, бас цэцэрлэг түрээлэн байгуулж, тэндээ төрөл бүрийн жимсний модод суулгасан. Урган төлж байгаа ойгоо усалгаар өөртөө зориулж усан сан байгуулсан. Би эрэхтэй эмхтэй боолууд худалдаж авсан ба мөн унган боолууд ч бас бий. Надаас өмнө Иерусалимд байсан бүгдээс илүү их мал сүргийг би эзэмшиж байв. Би бас өөртөө алт мөнгө хийгээд хаад болон нутгуудаас эрдэнсийг хураан цуглуулсан. Би өөртөө эрэхтэй эмхтэй дуучидтай ба эр хүний зугаа болох олон татвар эмс надад байв. Ингэж надаас өмнө Иерусалимд байгстаас би хол давж үлэмж баян болсон төдийгүй мэрэгэн ухаан ч бас надад байна. Миний нүд хөсөмжилж буу бүгдээс би татгалдсангүй. Ямар ч цэнгэл тааламжаас би өөрийгөө татж байсангүй. Учир нь зүрх минь миний хөдлөмөр бүрд баяссан юм. Энэ л миний бүхэл хөдлөмрийн шан харамж ажээ. Тэгээд би өөрийн гараар хийсэн бүх үйлсээ бас өөрийн чармаан хийсэн хөдлөмрийг эргэцүүлэн бодлоо. Гэтэл энэ бүхэн хоосон бөгөөд салхины хойноос хөөцөлтөктэй адил байв. Наран дор түүний ашиг алга. Иймээс би мэрэгэн ухаан галзуу хийгээд тэнэг мулгуйг тунгааж үзв. Хааны дараа гарч ирэхч хүн өөр тэгцэн зүйлээс өөр юу хийх юм бэ? Мэрэгэн ухаан тэнэг мулгуугаас давуу тань гэрэл харанхуугаас илүүтэн адил болохыг би ойлгов. Мэрэгэн хүний мэлми толгойд ам байхад харин тэнэг хүн харанхуйд явж байдаг. Гэвч тэднийг хоёулангын нэг хувь заяа нөмөрч байдгийг би мэднэ. Тэнэгт оногдох тэрэл хувь тавилан над дээр мөн ирэх тул ухаантай байхын хэрэг надад юу вилэ гэж би өөртөө хэлв. Ингээд би өөртөө энэ мөн л хоосон аж гэв. Учир нь ухаантай хэн боловч тэнгийн нэгэн адил үрд мартагдах аж. Эрэх өдрүүд ч бүх зүйл мартагдана. Мэргэд тэнгүүдийн адил үхүцгэн шүү дээ. Наран дор хийгдэж байгаа бүхэн надад жигшүүртэй болсон учраас би амьдралыг үдсэн яц. Өөрөөр хэлбэл бүх зүйл утгагүй бөгөөд салхины хойноос хөөцөлдөхтэй адил аж. Наран дор хөдөлмөрлсөн хөдөлмөрийнхөө бүхий л үр жимсийг би үзэн ядав. Учир нь би тэр бүгдийг миний дараа ирэх хэн нэгэнд үлдээх учиртай ажээ. Тэр ухаантай эсвэл тэнэг хүн байхыг хэмэдэх үлээ. Наран дор ухаалгаар хөдлөн ажилсан хөдөлмөрийн минь бүхий л үр жимсийг тэр нэгэн эзэмших болно. Энэ мөн л хоосон. Тиймээс наран дор хөдөлмөрлсөн өөрийн бүх хөдөлмөрийн үр жимсийг би бүхэлд нь үгүйсгэв. Хэн нэг нь ухаан зарж, мэдлэгтэй, чадварлаг ажиллаад, дараа нь өөртөө хамт ажиллаагүй хүнд өөрийн хувийг өгдөг. Энэ нь мөн л хоосон бөгөөд асар бузар болоо хэрэг мөн. Наран доор хичээ чармаасан бүхий л хөдөлмөрөөсөө хүн ер нь юуг нь авах юм бэ? Учир нь хүний бүхэл өдр болон хөдөлмөр нь өйтгөр зовлонтой, төдийгүй шүнж түүний оюун ухаан намардаг байж. Энэ нь мөн л хоосон ажээ. Идэж ууж, ажил үйлс мэн сайн байна гэж өөртөө хэлэхээс илүү зүйл хүний хувьд байхгүй. Миний харснаар энэ нь мөн л бурхны мутраас ирэх ажээ. Учир нь түнгүүгээр хэн идэж, хэн сэтгэлийн жаргал авч чадах вэ? Өөрийнх нь мэлмид таалагдагч хүнд тэр мэрэгэн ухаан, мэдлэг, баяр жаргал өгдөг ажээ. Чингэхдээ өөрийнхөө өмнө гэмгүй нэгэнд өхийн тулд бөөгнүүлэх цуглуулах албыг нүгэлтнүүдээр гүйцэлдүүлдэг байна. Энэ нь мөн л хоосон бөгөөд салхины хойноос хөөцөлдөхтэй адил ажээ.